нэг байна. Өнөөдөр энэ виртуал хөрөнгийн харилцаа Монгол улсад ямар нэгэн эрх зүйн зохицуултгүй явчих. Энэ зохицуултгүйгээс шалтгаалж энэ виртуал хөрөнгийн үйлчилгээ авч байгаа хүмүүс хохирхуй гэдгээс үрчлэн сэргийлж нэгдүгээрт бид нар эрх зүйн зохицуулттай болохыг зорьж байна. Хоёрдугаарт би мөнгө угаах терроризмтэй тэмцэх үндэсний зөвлөлийг тэргүүлдэг. Өнгөрсөн оны 10 дугаар сарын 24-ний өдөр ФАТ-ийн газар дээрх шалгалтанд бид бас тодорхой үүргүүдийг хүлээж Монгол улсыг саарал жагсаалтаас гаргасан. Энэ ФАТ-ос бидэнд өгж байгаа зөвлөмжийн хамгийн гол агуулга юу хэлдэг вэ гэхээр ер нь Монгол улсад энэ хөрөнгийн зах зээл дээр байгаа хөрөнгө мөнгө заавал бүртгэлтэй байх ёстой. Бүртгэлтгүй улс орнуудад нөгөө мөнгө угаалт магадгүй терроризмыг санхүүжүүлэх гэдэг тэр орон зай үүсдэгэ. Танаа дээр хит хитэн ийм бүртгэлгүй харилцаа байна. Үүний нэг нь энэ виртуал мөнгөний харилцаа. За нөгөөдтэйгүр нөгөө жижиглэн барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ. За алт одоо цуглуулж хайлуулж тушаадаг энэ харилцаа. Гэх мэт энэ үнэт эдлийн харилцаанууд энэ төрөйг бүгдийг бүртгэлжүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл Монгол улсын санхүүгийн зах зээл дээр эргэлдэж байгаа мөнгө болгон ямарваа нэгэн байдлаар бүртгэлтэй байхыг л энэ ФАТ бидэнд одоо үүргэжүүлж зөвлөмж өгсөн. Манай улсыг саарал жагсаалтаас гаргахтаа хамгийн түрүүнд танах энэ виртуал мөнгө харилцаагаа хуульчлах ёстой шүү гэдэг юм чиглэлийг өгсөн. Тэгээ энэ үрээнд хуульчлал дотоод хэргийн яам Монгол банк санхүүгийн зохицуулгаараа холбогдох байгууллагууд суугаад хуулийг үзлөөрмтлэг бичгтээ ярьсан. Бидэнд хэд хэдэн ийм хувилбар байна. Одоо дөрвөн янзын хувилбар байна. Нэг бол одоо энэ төрлийн харилцааг бүхэлдээ бүрэн өсөн хуульчилж хааж хориглох. А хоёр дахь чиглэл нь бол энэ бүртгэлтэй болгох. Улсын хурлын гишүүн Багагийн Баттүмөр асуултсан байна.